Эзний хайр инрэл дуустдаггүй. Өршөөлт нь төгсгөлгүй. Өглөө бүр энэ нь цоо шиг. Таны итгэлт байдал юутай аваагаав. Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхэлж байна. Шинэлэн өдрийн мэнд. Шинэлэн өдрийн мэнд төргий. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр энхүү эхэлж байна. Эфирт пастор Сайна болон хөтлөгч Бэлгэнээр ажиллаж байна. Сонсогч танд өглөөний мэндийг хүргье. Өнөөдөр бол 2026 оны 1 сарын 12-ны даваа гараг байна. Сайхан шинэлэн өнөг биднийг өгтөж байна шүү дээ. За тэгэхээр бид нэр он гараад Библийн баатруудаар явж байгаа. За өнөөдрийн манай баатар бол яг нэг шинэ 7 хоногийн босгон дээр ирээд байж байгаа яг бид нар шиг шинэ газар нутгийн босгон дээр ирээд тэгээд хүмүүст маш их юм сайныг тунхаглаж итгэлээ гэрчилж байсан. Гайхалтай баатрын талаас суралцсан. Энэ 7 хоног та бэлэн байна уу? Эзэнтэй хамт энэ 7 хоногийг туулахад эхлүүлэхэд энэ 7 хоног тулалтахад бас бусдыг аврахад дэмжихэд бэлэн байна уу гэсэн юм сайхан асуултаар л эхэлмээр байна. Ер нь бол тэглгүй яхав. Тэгээд үгийн цагаар эзэн биднэрт үгээ өгч чиглүүлж байгаад үнэхээр их талархъя. Тэгээд гол нь түүнийг амьдралдаа хэрэгжүүлнэ гэдэг чинь хамгаас чухал шүү дээ. Үг бидний дотор суулгагдсан байгаа. Харин тэр үгийг услаа тордоо дургуулад яг амьдралдаа хэрэгжүүлж амьдралаа өөрчилж эзний замаар алхна гэдэг хамгаас чухал шүү гэдгийг та битгий мартаарай. Сонсоод л өнгөрдөг нэгэн битгий байгаарай гэж эзэн биднэрт хэлсэн байдаг шүү дээ. Тэгээд энэ өглөө би бас Бадамдорж пастрын оруулж исэн нэг постос хуалцъя гэж бодлоо. Тэгээд танд бас урам зориг өгөөнө гэдэгт итгэлтэй байна. Бадма пастрын энхүү бичсэн байсан. Хүнд бэрхийг туулахтаа төвчээрт асуудлыг шийдэхдээ мэрэгэн ухаанд бусдад үйлчлэхдээ инэрэнгүй өгөөмөр занг доромжллыг амсахдаа өөрийн үнцэн дээр бат зогсохыг магтаалыг хүртэхдээ даруй байхыг ядарч явахдаа мөрөөдлөө гээхгүй байхыг амжилтад хүрэхдээ бусдыг тэнхрүүлэхийг хүн сурдаг мэтээ. Зарим ч магадгүй сурдаггүй байх. Гэхдээ сурахын төлөө явсан нь л хүнээ алдалгүй амьдралаа сайн дуусгаж бин байхгүй болсон ч үлдээсэн өвн насыг нь уртсгаж мөхжүүлдэг босоо. Хизээ өгөхээ мэдэхгүй ч өнөөдөр сүүлчийн өдөр байхад харамсахгүй амьдрахсан гэж нэгэн хүний хэлсэнчлэн хичээцгээе. Сайн амьдарч сайн төгсгөлийг бүтээх чухал юм даа хэмээн. Бичсэн байсан. Тэгээд үнэхээр бид нэр тань амьдралд тохиолдож байгаа янз бүрийн тэр бүх зүйлээс үргэлж суралцсаар байдаг. Суралцахаа хизээч зогсоож болохгүй шүү. Тэгээд унаад тэр жигтэй үлдэх биш харин түүн дээрээ босох нь хамгаас чухал гэдгийг бид нэр сануулсан. Тэгэхээр хизээ өгөхээ мэдэхгүй ч өнөөдөр сүүлчийн өдөр байхад харамсахгүй амьдрахсан гэдэг бас маш чухал санагдсан. Тэгээд бид өөрсдөө амьдралын өдөр хоногуудыг мэдэхгүй шүү дээ. Тэгэл эзэм тогтоосон тэр өдөр хоногуудад нэрэл харамсахгүй сайнаар амьдрахын төлөө хичээцгээе. Амен. За тэгээд шинэлэн өнөг эхэлж байна. Энэ гайхалтай өглөө эзний өмнө ирж түүнд алтар магтаалыг хамтдаа өргөцгөөе. Улсорно би түүний нэрээр юрөнө босогтоо Талын ачид дэлхийг эзлэн авна Тэнгэрийн эзэн бидэнтэй хамт байна Давшигтоо
Усгүй хуурай ангамл газарт сэтгэл минь танаар сангаж бие махбат минь таныг хүсн тэмүүлж байна. Дуурал 63-ийн 1. За өнөөдөр бид нар хамтдаа тооллого номын 14-р бүлгийн 6-аас 8-р ишлэл. За шодрог эрлэхийг Калеб гэд нэр өгсөн байна. За тэрхүү Библийн эсэгтэр юу гэж байна гэхээр нутгийг тандсан хүмүүс дотроос Нууны хүү Йошуа болон Ефунегийн хүү Калеб нар хувцаа урж Израилийн хөвгүүд даяар хотол түмэнд ярин бидний тагнахаар туулан өнгөрсөн нутаг бол дэндүү сайхан нутаг билээ. Хэрв эзэн биднийг таалбал тэр биднийг тэр нутагт авчиж тэрхүү сүү балын сүү зүгийн бал урсан нутгийг бидэнд өгөх болно гэж хэлсэн. Амен. Бид нар би тэр үед байсан бол израильчуудаас шал өөр байх байсан. Би бол ерөөсөө шууд Йошуа Калеб хоёрын талдал орох байсан гэж бид нар түүхийн төгсгөлийг нь уншсан учраас одоо тэгж хэлэх байх л та. Гэхдээ тухайн үед бол 12 тагнуул хурж ирээд 10 дэндүү том юм байна. Нефлимчүүдийг би харсан ш. Тэр газар нутгаар ард түмнээ цөлмдөг юм байлээ. Тэнд зөндөө хаант улсууд байна лээ. Бид тэр нутгийг авч чадах байгаа. Яагаад эзэн биднийг энд авчирсан юм бол эзэн биднийг Египтэд өхүүлэлгүйгээр бараг тэ цөлд өхүүлээд эсвэл энэ ард түмэнд олж олгож хаях гэж авчирсан юм болов уу? Хоны юм ярьсан. Гэтэл Йошуа болон Ефунегийн хүү Калеб нар хувцаа урсан гэж байна. Энэ хувцаа урахны израильчуудын хувьд нэг гашууд л ахгүй. Ийм сайн сайхан мэдээг сонсож чадахгүй байгаад нь гашуудж байгаа байхгүй. Ийм сайхан боломжийг ашиглахгүй байгаад нь өмнөөс нь харамсаж бүр ингээд гашуудж байгаа байхгүй. Израилийн хөвгүүдийн даяар ингээд хотол түмэнд ярьсан гэдэг хэсгийг бид нар ингээд анхааралтай харах юм бол тэнд зүр ингэж зөвхөн тэнд нэг ингээд нэг тагнуулын мэдээг сонсоод Мөсегийн өмнө зогсож исэн тэр нэг юм ахмадуудын өмнө биш үү? Хуарангаар яваад хувцаа уртсан чигээр яваад яагаад та нар ингээд одоо бит хоёртой хамт нэгдэхгүй юм уу те? Тэр газар руу орохгүй юм уу тэгээд? Тэр газарт оруулахын тулд эзэн биднийг боол байж хаад Египт гээд дэлхийн хамгийн хүчрэг улсыг одоо мөхөөчгöd байхад тэр 10 гамшигыг хийсэн тэр эзэн бидэнтэй хамт байж өнөөдөр бид нарыг энэ Кананы хил дээр авчирч яхад бид нар түүнтэй хамт орохгүй юм. Энэ бол одоо Йошуа болон Калеб нарын хувьд бол маш том одоо гашуудал байсан гэж. Та нар хүний өмнөөс харамсаж үзсэн үү? Чамд боломж байсан шүү дээ. Яагаад ингэж вэ? Яагаад орхиж вэ? Чи одоо яг орохын өмнө те яг хийгдэхийн өмнө яг үр дүнгээ амсхийн өмнө яагаад хайчваа гэдэг ч юм. Тэгэхээр хэрвээ саад бэрхшээл байгаа бол бид нар өөрийгөө сарж үзэх боломж гэдгийг бол үргэлж хардаг байх хэрэгтэй. Тоолог 14-р бүлгийн одоо энэ хэсэгтэр бол нэг ийм зүйл гарч байна. Калебийн сэтгэл, Калебийн итгэл бас Калебийн шудраг бас эрлэхийг байдал энэ дээр гарч байгаа. Калеб нэгдүгürt бол маш шудраг ганцаар түүндээ. Бид нар тагнаж туулан өнгөрсөн нутаг бол дэндүү сайхан нутаг. Эзэн биднийг таалбал гэж хэлсэн. Эзэн үнэхээр бидний энэ нутгийг бидэнд өгөх гэж биднийг энд авчирсан бол тэгээд эзэн энэ нутгийг бидэнд өгөх гэж байгаа бол энэ нутагт байгаа асуудлуудыг эзэн бидэнд шийдэж өгөх болно. Тэгэхээр Египтэд бүх зүйлийг шийдсэн бурханд итгэх итгэл нь хачсан бол энэ богино хугацааны дотор тий бүр өдрийг хүртэл 3 одоо өдөртөө тэнцэх 72 цагийн туршид байхгүй болгож хав харанхуй болгож чаддаг тэр бурхны одоо хүч чадалд итгэх итгэл хайцсан юм бол. Бид нар бодож үзэх хэрэгтэй л байгаа. Хамт явжсэн 10 хүн нь адилхан зүйлийг харчаад ард түмэнд юу гэж хэлсэн бэхээр бид нар тийшээ орох юм бол бүгдөө өгөх юм байна уу гэж хэлж яхад хоёр нь бол юу гэж хараад юм гэхээр эзэн бид нар тэр газар нутгийг өгсөн гэж хараад байгаа байхгүй. Нэг хэсэг нь болохоор яг сайхан нутаг байна л да. Гэхдээ эзэд нь амар юм а гэж. Тэр сайхан нутгийг буруу эзэмшиж байгаа хүмүүс эзэд нь биш. Харин тэр сайхан нутгийг тэр хүмүүст хэсэг хадгалуулсан эзэн одоо яг жинхэнэ эзэдийг нь дагуулж ирээд хахад жинхэнэ эзэд нь өөрсдийнхөө ямиг авахд итгэл тутаж байгаа байхгүй. Нэрээ надад өгч байгаа юм уу? Нэрээ надад өгөх юм уу?
Би ийм өмнө авч болох юм уу? Нэрээ намайг ингэж хагнаж, ингэж үнэлж, ингэж хайрлаж байгаа юм уу? Ингээд авч чадахгүй би ч юм таартай гэтгсэн чинь. Нэрээ юу? Намайг хайрлт юм уу? Нэрээ юу? Тэ? Үннүү өдөргээд ингээд ах юм бол одоо тэгээд нөгөө хайр чи одоо хэцүү болно шүү дээ, тэ? Тэгээ надад хайртай гэж юм гэдэг ч юм. Гэхдээ тэгээ хайрлаж байгаа харагддаг ус гэдэг ингээд ийм хүмүүсийн үнлэмж, хүмүүсийн сэтгэлээр биш. Дээрээс тэнгэрээс бурхнаас өгсөн тэр зүр сэтгэлээр бид нар амьдрал зарах хэрэгтэй. Хэдэн жилийн өмнө манай Монголд мал аж ахуйн чиглэлээр үйлчлэл хийдэг Витнет байгууллагын өглөөний тайлбарлал дээр очих боломж надад гараад тэгээд би очсон. Тэгтэл тэр девашны болон өглөөний тэр залбирлын цагийг эхлүүлж ясан Витнетийн ажилчин тэд нар ч нөгөө малын эмчнэр байгаа шүү дээ, тийм. Юу гэж хэлсэн мэхээр Калеб гэдэг нэрийн утга нь нохоо гэсэн утгатай. Тийм учраас израилчууд ер нь жанжтай юм нохоотой зөвөрлөгтэй тийм зүйл айгүй байдаг. Тэгэхээр нохоо шиг гэдэг утгаараа биш те. Нохоо шиг үнэнч, нохоо шиг өөрийн гэсэн юмаа мэддэг, эзнээ таньдаг, өөрийн юу хамгаалахаа мэддэг, юу өөрийнх нь вэ гэдгийг мэддэг те. Яг тэр зүрх сэтгэлийн талаар ярьж байгаа байхгүй. Тэгээд Калебийн зүрх сэтгэлийн талаар ингээд бид нэр юм бол буцад 10 тагнуул бүгдөө ингээд ялагдлыг харж яхад Калеб болохоор эзэн таадах юм бол ялна гэсэн ялалтыг харж ирсэн. А бас нэг зүйл нэгээр Калеб үнэнтэй эвлэрсэн. Гэхдээ тийм л дээ. Тэд нар хүчрэх харагдсан. Тийм. Хүмүүс бидний өмнө бол хүчрэхэд. А гэхдээ бүгдээрээ нэг зүйлийг санаа л да. Тэднийг ялна гэж биднийг энд дагуулж ирсэн Бурхныг санаа л да. Бурхан тэднийг ялна гэж хэлсэн бол бид нар өөрсдийгөө харахад тэдний юмд ороо харагдаж байгаа ч гэсэн Бурхан тэднийг ивэхийн оронд биднийг ивэж хамт байгаа гэдгийг энэ бүгдээрээ харъя л да. Тэгээ бүгдээрээ орё л да, тулалдъя л да гэж. Айдас үнэн мэд сонсогддог л да. Айдас заримдаа дататай, баримттай, тэгээд нотлогоотой, тийм үү? Гэрч нартай байдаг. Айдас заримдаа эсвэл бэрхшээл заримдаа тэ үнэхээр ийм бодтой тэ эсвэл одоо юу гэдгийг тэрэнд одоо шантарсан, ядагдсан, мохсон хүмүүстэй ч бид нар бас амьдралдаа уулзч магадгүй. Гэтэ яагаад бид нар заавал тэр хүмүүсийн замналаар явна гэж өөрийгөө хүлээн зөвшөөрөх ёстой гэж. Харагдж байгаа газар нь зөв, хүн амьдарч болдог юм бол, хүн авч болдог юм бол, хүн хүртэж болох юм бол Бурхан яагаад тэр бүхнийг танд өгөхгүй гэж. Тэгэхээр бид нар олонхын санал, олон хүн олонний үг ортоо мортоо гэдэг үгийг бол тийм ч их одоо дэмжиж авах хэрэггүй гэдгийг Библи биднэрт яг энэ зүйл дээр сануулж байна. Итгэлтэй хүн бодит байдлыг ерөөсөө үгүйсгдэггүй. Тийм, үнэн байна. А тэгэхээр юу гэсэн үг гэж хүмүүс болохоор тэгэхээр мэдээж ойлгомжтой ш. Орхи. Боломжтой юм ойр сойцолтой юм. Хэрвээ энэ бидний өмнө ирээд Бурхан биднийг энэ зүйлдээ учруулсан бол бид нар догшиж үзэн, давх гэж үзэн, нураах гэж үзэн те. Бурхан энэ үн зүйлийг эсвэл бид нар юу ч хийгээгүй байхад зайлуулж гайхамшигыг бүтээхийг үзэн. Тийм учраас хэрвээ Бурхан энэ бүхнийг таалж бидний өмнө толгоруулж байгаа бол Бурханд өөрийн гэсэн хүч чадал байгаа. Харин бидний хийх зүйл бол Бурханд итгэх. Тэгэхээр энэ ятгалгийг амьдралд хийж чаддаг, ийм ятгалгийг хүлээж авч чаддаг нэгэн байгаарай гэж. Йошуа, Калеб хоёр ингээ бүр нүдэнд харагдаад байдаг байхгүй. Бүр ингээ хувцаа ороод тэр агуу дайчид те. Тэдэрс яг эд залуу өстой бүр залуу халуун үедээ яг тэр тагнуулд явсан байхгүй. Гэхдээ та нар гэл те. Тэдэрс гашуудаал ингээл явж ирсэн баг. А бусд нь болохоор төвчгэн жин 82 адилхан юм харж урж ирж. Одоо биднийг аимхай гэж ойлгуулах гээд байгаа багтаа гэж. Хинч хэнийгээ ч аимхай гэж ойлгуулах нь чухал биш. Хүмүүс бид нар өөрсдөө их төвлөрдөг. Харин итгэлийн хүмүүс Бурхан дээр их төвлөрдөг. Өөрсдөө төвлөрөхдөө нэг зүйл дээр л төвлөрч болно шүү бид нар. Сул дараа тусламж хэрэгтэй гэдэг дээр. А тэгвэл Бурхан дээр төвлөрөх юм бол сул дараа тусламж хэрэгтэй хүнд Бурхан тийм зүйлийг харуулж байгаа бол Бурхан өөрөө хүч чадал нь болно гэсэн үг шүү дээ. За тэгээд итгэл гэдэг бол олонхын санал биш. Бурханд үнэнч байх байдлыг шалгадаг зүйл гэдгийг бид нар бодож байгаа хэрэгтэй. Тэд нэр Калеб болон Йошуагийн үгэнд орсон бол тэр үед тэгээд тулалдаад 33 хаан тулсыг ялах байсан баг. Бид нэр ингээд газрын зургийг ингээд анхааралтай ажиглах юм бол тэдний ялаад гарч ирсэн Египтийн газар нутаг шиг тийм газар нутаг дээр 33 хаан тулс байгаа байхгүй. Тэгэхээр тэдний бүр аль нь ч Египтийн хажуудууд бүр юу ч биш жижигхэн хаан тулсууд байхгүй юу? Тэгээ бодоод үзэлтэй.
тэр агуу хаан тулсыг бурхан нь мөхөөж өгөөд гаргаад ирж хахад тэр жижигхэн одоо зарим нь суурин, зарим нь 12 мянган үнэтэй хот улсуудаас тэд тэгтлээ байгаад. Тэгэхээр нэг зүйл буруу зүйл дээр санал нэгдсэн хүмүүсийн дунд байх юм бол бид нар буруу шийдвэр төтлөгдөж магадгүй. Израильчууд Йошуа тэр Калеб хоёрын үгэнд ороог учраас 40 жилийн дараа эргээд яг тэр газараа ирсэн байхгүй. Харин 40 жилийн дараа эргээд яг тэр газараа ирэхэд ийм зүйл болсон. Йошуа Калеб хоёрыг хувцас ураад харамсаад явж явах үед байсан хүмүүсээс 20-с доош насных нь хүмүүс л үлдээд 20-с дээш насны бүх хүмүүс цөлд 40 жилийн дотор өгч дууссан байсан байхгүй. Итгэдэггүй. Бурханд итгэдэггүй. Бурхан өөртөө нэвэн өдөр болгон ивэн өдрүүрийн талхаг нь бурхан арт дайснуудыг нь ялж өгнө, өөрсөд нь хүч чадал өгнө гэдэгт итгэдэггүй хүмүүс бүгд цөлд үлдээд харин тэдний итгээгүйгээс болж харин цөлд одоо төрж өссөн 20-с одоо тухайн үед бол 20-с доош насны байсан. Тэгээд дээдлэн 60 орчим настай цоошин үндэстэн болсон израильчууд бас л Йошуагийн удирдлагын доор Йордан дээр тулж ирээд Калеб Йошуагийн удирдлагын доор Канаан газрыг эзлэн авсан байхгүй. Бурханд итгээрэй, хүмүүст биш. Хүмүүст итгэхэд хэцүү санагдчихвэл, Бурханд итгэхэд хэцүү санагдчихвэл, Бурханы үг сургаалыг судлаарай. Та Бурхан ард түмнийхээ төлөө хийсэн зүйлээ таны төлөө хийн гэдэгт итгээрэй. Калеб шиг бүгдээрээ итгэлийн эрэлхийг шудраг тийм амьдралаар амьдарцгаая гэж. Амен. Шудраг эрэлхийг Калебас өнөөдөр бид нэр суралцлаа. Тэгээд Бурханд итгэх итгэлтэй байна гэдэг ямар чухал зүйл вэ гэдгийг бид нэр суралцлаа шүү дээ, тий. Тэгэхээр өөр дөрөө төвлөрөх биш, харин Бурханд итгэж төвлөрдөг байцгаая. Бидний хүч чадал туйлдах үед эзэн биднийг тэнхрүүлдэг юм аа. Эзний өмнө хамтдаа ирцгээе. Хүч алдран туйлдаж сэтгэлээр унан сөхөж босох тэнхээ үгүй болох тэр үед чимээгүй над руу ирж гараас минь натгсаар надад эзэн үгээ хэлж байна. Өөрийгөө болон солдорой орихоо зовлон дундаас нулимас урсгах тэр үед хадасны сорвтайгаар миний нулимсыг арчин надад өөрийн үгээ хэлж байна. Чи бол миний хайртай хүн, өнөөдөр чамайг би төрүүлсэн юм. Чи бол миний хайртай хүн, миний хамгаас хайртай чи миний хүн. Хизээч бай өөрчлөгдөхгүй, чи миний хайртай хүн. Өөрийн загвал мэн зовлон төрөлтийн тэр зовлон дундаас би чамайг төрүүлсэн юм. Чи бол миний хайртай хүн, өнөөдөр чамайг би төрүүлсэн юм. Чи бол миний хайртай хүн, миний хамгаас хайртай чи миний хүн. Чи бол миний хайртай хүн, өнөөдөр чамайг би төрүүлсэн юм. Чи бол миний хайртай хүн, миний хамгаас хайртай чи миний хүн.
Өнөөдөр бид нэр тооллого номын 14-р бүлгийн 6-аас 8-р ишлэлээс суралцлаа. Нутгийг тандсан хүмүүс дотроос Нууны хүү Йошуа болон Ифунегийн хүү Калеб нар хувцаа урж Израилийн хүүгүүдийн даяар хотол түмэнд ярин. Бидний тандахаар туулан өнгөрсөн нутаг бол дэндүү сайхан нутаг билээ. Хэрв эзэн биднийг таалбал тэр биднийг тэр нутагт аваачиж тэрхүү сүү зүгийн бол урсан нутгийг бидэнд өгөх болно гэсэн ишлэлээс өнөөдөр бид хамтдаа суралцлаа шүү дээ. Тэгээд Калеб тухайн үед те 85 настай байсан ч гэсэндээ түүнийг үл хамааран Хеброныг өв болгон авахар давшингүй тайчин хүн байсан. Энэ нийцний ажилд давшингүй тодорхой итгэлийн зорилго ухамсартай нэгэн өтөлсөн ч гэсэн туйлдж ядралгүйгээр ажилдаа давшиж буйг бид энтэс харж олно. Хөгшөрсөн гих шалтгаар эзний ажилд хайн хандаж сулдаж болохгүй шүү гэдгийг өнөөдрийн энэ түүхээс суралцаж авч байгаа итгэлтэй байна. Тиймээс бид ч ихсэн хүсэл найдварын бат итгэлээр итгэмжтэй үйлчилж эзний ажилд хичээн зүтгэдэг хүмүүс болцгоё. Амен, амен. 85 настай та Хеброныг тэ авнаа гэж ингэж бодлоо тэ. Тэр үед ингээд Йошуагийн үед бол маш олон жил дайн тулаан болж байгаа байхгүй. Тэгээд олон жил дайн тулаан болоход Йошуа бол Калебийн тулалж байгаа газарт санаа зовхгүй байгаа байхгүй. Өөр хүмүүс нь болохоор нэг газар тулаан ихээрэл тулгаад л янз бүрийн хийж болоход Калебийн байгаа газарт бол Йошуа санаа зовдөг байсан. Калеб 85 нас хүртлээр тэр олон жилийн туршид итгэмжтэй байгаа зогсохгүй бидний өнөөдөр хамгийн дуртай ишлэл бол би болон миний гэр бүл эзэнд үйлчлэх болно гэдэг тэр үгтэй нэгдсэн байдаг байхгүй. Йошуагийн тэр үгтэй. Халелуя. Тэгээд хамгийн гол нь Калеб өөрийнхөө хүчинд ерөөсөө найдаагүй гэдэг нь хамгаас чухал юм аа. Бурханд итгэх тэр итгэл байсан учраас тэр одоо нөгөө нэг итгэлээр бүгдийг урайлж тэр газар нутагт очиж чадсан шүү дээ тий. За тэгээд энэ цагт хамтдаа эзний өмнө ирцгээе. Тэгээд бид өөрсдөө төвлөрөх биш харин Бурханд төвлөрдөг итгэгчд байцгаая. Эзний өмнө хамтдаа ирж залбирах цагийг гаргацгаая. Эгэзэн минь яг энэ цагт бүхнийг төлөвлөдөг Бурхын эцэг танд баярлалаа. Бидний явж байгаа зам, бидний хийх гэж байгаа зүйл, урд нь хин нэгний явсан зам, хин нэгний хийх ёстой байсан, эсвэл хийж байгаад орхисон зам байх тохиолдол гардаг. Яг тэр үед тэр унсан, орхисон, итгэл нь хүрээгүй тэр хүмүүсийн үгэнд орохгүй байхад туслаач гэж найсгууж байна. Та нэг газар биднийг аваачаад бидний өмнө саад бэрхшээл болон хийх ёстой ажлыг өгсөн бол тэр бүхний хүч чадал ухаан нь танаас гарна гэдэгт итгэхэд та тусалж өгөөч. Туршлагатай хаширсан зөвхөрсөн тийм хүмүүсийн үгийг биш. Харин Бурханд итгэдэг, давшдаг, итгэмжтэй хүмүүстэй хамт үйлчилж энэ дэлхий дээр эзэн таны нэрийг алдаршуулахад тусалж өгөөч. Энэ цаг үеийн Калеб, Йошуа байхад тусалж өгөөч. Өөр хүүхдүүдээ маань нэмж өрөөж өгөөч. Ирээдүйд өөр хүүхдүүдэд сүү болоор орсон газар нутгийг Нууны хүү Йошуа болон Ифунегийн хүү Калеб нар олж өгсөн шиг бид ч ихсэн итгэлийн анхны хүмүүсийн хувьд Монгол нутагт итгэлийн хамгийн сайнаар талж бүхий л газруудад, бүхий л сүнслэг тулаануудад ялалт байгуулахад туслаач. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Энд хүрээд Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан сонсогч танд баярлалаа. Маргааш эргээд энэ цагтаа уулзцгаая. Эзэн таныг харж хандах болтугай. Эзэн зүрхийг чинь Бурхны хайр ба Христийн төвчөрт чиглүүлэх болтугай. Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрэлээ.